За самбайцаг ан унөдр би та бүхэндэ а хуучин гинээс шин гинээний хооронд үржилсэн 400 гаруй жил үржилсэн чмеэгүүийн тухай энэ хичээлийг заах байгаа. За энэ одоо 10 файлын маань одоо эхний 8 файтыг бид одоо үзсэн. Энэ бүтээл 4 хүн 3 нийгэмгээд Абрахамын гинээ, Газрын гинээ, Давидын гинээ, Шин гинээ. За одоо бид чмеэгүүийг үзэх байгаа. За бид колоночлоос хойш чмегүй гээд одоо Есүс yes Христ ирэх хүртэл эрэхээс өмнөх 500 жилийн өмнөх одоо үеийн тухай бид ярьж байгаа. За Б болоо Ч гэдэг гэд юм аанай чмегүй боёо хуучин гинээс шинэ гинээний хоорондох 400 жил үргэлжилсэн чмегүй. За чмегүй гэхлээр ямар үеийн биш тэлэр бурхан ямар нэгэн одоо иш үзүлэг жилдээ гээгүйг А бурхан ямар нэгэн гайхамшигтай одоо зүйлсийг хийгээгүү. Ерөөсө бурхан аа ямар нэгэн илчлэл илэрхийлэхгээр бурханаас ямар нэгэн шин зүйл ирэхгүй байсан тэр үеиг бол чумеагүй цаг үе гэж хэлж байгаа. За ийм чумеагүй цаг үе бол Библийн түүхэнд хоёр удаа болсон байдаг. Эхний удаа нь болвол Египтэд Израильчууд очоод 400 жил 430 жил бол тэнд бол улэхэр бурхан тэднийг бол төр зөрө охсон. Тэгээд тэднийг үнэхээр орилж чарл зал бирах үед Бурхан бол тэдний иргэд сануу гэж Библиэлд хэлсэн. Харин одоо бол хуучин гэрээний хамгийн сүүл чинээ Малахийн номоос шин гэрээний Маттайн ном хүртэл энэ одоо орнзайн 400 жилийн хугацаанд болов Бурхан чимээгүй байхдаа ор хос гэдэг энэ дэлхийг хайчаагүй. Харин дэлхий дээр Есүс Христ ирэхэд сүм н дэлхийн соёл, эргэншил, дэлхийн одоо хэл Тэмээ дэлхий дээр байгаа бүхэл өтэ зүйлсийг Иесус Христ ирэхэд тохиромжтой юм үеэр бол болгосон. За чи мэг үе. За ингээд Иесус ирээд гэшин грэний үг хэлж байгаа. За Грэкийн Александер гэдэг хүний тухай бид энэ үед бол ярьна. За энэ одоо өнөөдрийн энэ хичээлээ яргч байгаа зүйл бол дандаа дэлхийн түүх байгаа. Тэрэнс шиш одоо библ дээр байхгүй зүйл байгаа за грекин одоо агу Александр гээд одоо маш эрмгий одоо цэргийн жанжин байсан түүний багш бол Аристотел аа тэгээд 33 х нь насндаа харамсалтай насварсан. Гэхдээ маш богнхон хугацаанд грек бол газрын утгад тэлж бүр Аз руу, тийм э эндикийн хойг, арабын хойг, африкийн хойг гээх юмшэн гээд маш олон одоо өргөн уудам газруудыг болов эзэлсэн байдаг. За энэ эртний Филиппод од вэ? гэвь фол бол одоо аа Европт орж байгаа. Тэгээ маш хөргөн удам нутгийг болвол эзэлсэн. За энэ одоо грекийн эзэнт гүрэн байгуулж байх үед бол Израиль мөн л грекийн эзэнт гүрний нэгэн хэсэг байсан. Ийм түүхэн тохиол байдаг. За грекийн одоо эзэнт гүрэн дэлгэрэд грекийн соёл дэлгрэх үед Хеленизм гэдэг зүйл болол оо гарч ирсэн яг нэг одоо K-pop гэж тийм ээ одоо Солонгосын pop урлаг, Солонгосын драм, дэлхийд аяар болоо одоо шоугулж байгаатай адилхан. Тийм ээ иймэрхүү хеленизм гэдэг ойлголт бий ба. За Greek хэл болол маш их төгсөн. Одоо дэлхийд дээр одоо бүх хүн төрөлхтнийг тийм ээ одоо холбож байгаа хэл болол англи хэл байгаа. Англи хэлийг бол ерөнхийдөө худалдааны хэл trade language гэж ярддаг а хүн болгоно боло өөрингэсэн тим үндغن одоо ихэлтэй үунийг бид tribe language гэд хэлцүүлчл бол үздэг tribe буюу тухайн бүлэг хүмүүст ов ов амаг ч юм өндэс ч юм яссэн ч юм зөвхөн тэр хүмүүс ярьдаг хэлийг бол tribe language а дэлхийд да аяр хүмүүс хоорондоо харилцахта trade language буюу англи хэлийг болоо одоо эзэмшсэн байх шаарлалт гэдэг сингапур болхоор хялд хэл энтгэл а тамил тийм э одоо бас мөн индонез малай зүди ярддаг бахаса индонешиага тим бахаса хэл гих мэтснгэр юм хүмүүсиг болгох төр унган өөрхөө төрөлхийдэг бол эзэмшхийг бол а одоо хуулинда заасан байдаг ч гэсэн албы юсара англ хэл хэлийг бол өөрхөө үндэсний нэг хэл болгосон байдаг. Тэгэхээр олон үндэснээс бүрдсэн улсуудд ч гэсэн хоорондоо ярьж байгаа гол хэл бол англ хэл байга шиг яг нь грекийн одоо а отоо нөлөө гэх юм уу өв гэх юм уу тийм э грэкийн соёл грэк маягийн одоо аа шинжлэх ухаан грэк маягийн гүн ухаан грэкийн шил грэкер одоо илわざудыг нэрлэх аа энэ зүйл бололдол дэлхийдээр бол одоо түгсэн тархсан тийм учраас анхны одоо аа одоо хуучин гэрэнэс аа одоо хуучин гэрэний эврээ хэллэр бичсэн 39 номыг бүгднийн яг энэ цаг үед бололдол грэк хэл рүү орчуулж бол үлдээсэн мэд. Ягааг ихээр хэдийгээр өөр өөр үг тийм ээ одоо үндэс сугасны үед иврэе боловч хэл соёлын үед бол Грэкэлд учраас тэр хүмүүс зөрүүлсэн ийм зүйл бас бий болсон. Ийм цагуд байсан. Тэгээ шинэ гэрээ бол Грэк хэлээр бичгдсэн гэдэг таагүй мэдчихэгээ. За Грэкийн одоо суу билгийг бас мартж болохгүй. Үүний нэг жишээ бол Паул байгаа. Паул бол үнэхээр одо өөр еврей боловч грекийнтер сууханы одоо тэр сэтгэлгээний одоо зүйлийг гаргууд ичмсэн учраас одоо хуучин гэрээний төвөгтэй ойлголтыг одоо шинэ гэрээнд ялангуяа итгэгч одоо биш хайр үндэснүүд еврей хүмүүст биш хүмүүст зорулаад тав бол одоо тэр сайн мэдээ ясусийн сайн мэдээ бол маш тодорхой ойлгуулж өгсөн гэдэг. Гэхдээ тэр бүгдийн цаана бол хуучин гэрээний ойлголт бол явж байгаа. За Коринт хот байна. Афин хот байна. 자, ул, ja, хор, ото, rati, гбезда, за ингэдэл Александер эзлэн авсан газрын тэгвэл ийм өргөн удам байсан. За Египтийн хойд оо хэсэг газрын дунны тэнгистэй залгаа хэсэг оо Александер өөрхө нэрээр бол нэг хот нэрсэн Египтэд байдаг Александер хот. За энэ оо Александер хот бол юугаар алдартай вэ гэхээр хот номын санараа алдартай. Тэгээд эдгээр дээрсэн хамгийн оо шилдэг ном оо бичээс хоёр мэл папирус бүх зүйлсүүдиг бод энд авчиж бод нэгтгэдэг байсан харамсалтай нь энд бол гал төмөр орсноор бол тэр олон одоо их зүйл ба шатаагдсан мэд. Гэхдээ өнөөдөр орчин цагт Александрод очгон бол энэ хүү номын сан болов дээшээ гол нэг өндөр биш. Харин газрын гүн рүү болов хэд хэдэн давхарууд байдаг. Тэгэхээр хүмүүс бол юу гэж тайлбарлаж байгааг үзвэл мэдлэг бол гүн байх ёстой энэ зүйлс номын сан ч гэсэн биш гэж газрын доошо албаар ингэж хийсэн юм а. Тэгээд нөгөө газрын доор байдаг учраас нар одоо янз бүрийн чийг мэгж юм үгүй те. Эртний одоо бичэсүүдийг хадгалахад маш тохиромжтой. Ийм зүйлсүүдийг тэд бод бүрдүүлсэн ийм баялаг номын символ байдаг. За, хуучин гэрээ ба шинэ гэрээний хоорондох үйл явдлын тайзыг хараарай гэсэн байна. За, Грэк Александер 33 наснаас насварсан. За, насврахт нь түүний дөрөвн жинжин болов одоо газар нутгийн дөрөв хвааж бол авсан байдаг. Грэкийн тал Багаз, буюу одоогийн Турк гэсвэг. Тэгээс Сир, тэгээд Египт. За, Кассандр дэмэ ле ле семакос селекс а ботолома гэдэг энэ дөрو жанжин болов газар нутгийг нь бот хувааж авсан. Тэгэхээр селексийн удмынхан ботоломын удмынхан болов одоо канаан буюу израилын газар нутгт бол их нөлөөлж ирсэн юм одоо үдрэгч нар байдгийма. Тэ за энэ цаг үед бас Апокрифа гэдэг одоо номууд бочигцэн. Тэдгээр нь ерөнхийдөө а библиэс идл авсан боловч яг библийн одоо бурхны ариун сүсээр онгод оруулгдсан ийм номууд биш. А зөвхөн тухайн одоо цаг үеийн холбоотой түүхэн юм уу тийм зүйлсүүд бол багтаасан гэх те. Библийн одоо нэрүүдийг үлдэвд ашигласан. Үнэхээр одоо библиэм шиг аяар бичигцэн ийм номууд байдаг. За эдгээр номуудыг бол католикууд а зөвхөн 7546 онд орулсан. Тэгэхээр католик Библи болго 66 дэх нэмхэн 7 буюу аа одоо 72 номтой гэсэн. А бидний одоо Библи бол ул а юу гэсэн. 73 номтой гэсэн католикийн. А биднийг бол 66 номтой гэсэн. За эдгээр номуудын жагсаалтыг та бүхэнд одоо харж байна. Эстрагийн Д Д эстрагийн Д Тобид Жудид а Истер Соломоны мэрэгухан, Номлогчиогс, Сирахийнхүү, Йошуагийн мэрэгухан гихмич зэнгэрийн номнууд бол байдаг. За эдгээр номуудаас би оюутан байхдаа Сусанаа гэдэг бол богинохон номыг бол англиар надад уншсан. За энэ номнэр болох Сусанаа гэдэг үзэгсэлэнд хүсгүй одоо усан дорхоор явдаг. Тэгээ усан дорхоор яваад одоо усан санд нэрчглээд ингээ байжрах үед нь сүмیں одоо ажилчид түнэр өчиж болов одоо чи бидэнтэй унт хэр унтахгүй байхын болвол би чамайг одоо завхаарсан хэрэгээр та чамайг гэрчилж чиний эсрэг хэрэг зэрэг үүсгэж чи чулууар сэтүүлж үхэх болно гэдэг юм зүйлийг бол хэлсэн. Тэгээд сусанаа бол энэ тухайн цагийнхаа тийм ээ шашны хүмүүс яаж одоо арт иргдэг одоо одоо хүнд байдалд оруулж тэднийг даралж дарамталддаг байсан тухайл угулсан юм байна. Тэгэхээр энэ мэтлэнгэр тухайн үеийнхаа үеиг бол агуулдаг. За, Макабегийн Дээд гэдэг номноос одоо Макабечууд хэрхэн одоо Грекуудын эсрэг одоо дортолж одоо Ярөслиймиг чөлөөлж, эннээс үүдэд бидний нөгөө Иврейчүүд 12 сар болгонд 19 12 дугаар сар болгон тэмдэглэдэг. Ханука гэдэг гэрлийн баяр болвол тэмдэглэж, тэмдэглэдэг. Энэ түүхэн одоо зүйлг бол Макабегийн Дээд гэдэг номнэр болвол үгэлсэн байдаг. За эдгэр апокриф номууд нь болвол ерэн болвол уншиж болно уншиж болохгүй гэсэн биш. Гэхдээ энийг Библи хэм юм одоо бурхны үг ин үн цэнтэ дээр их хэмжээтэй үг хэм юм болто хоосч болохгүй. Ерөнхийдөө уран зөгол юм ном маяга түүхийн ихсрүүлж маяг уншиж болдог. За ялангуяа энэ 400 жилийн цаг үеийг бол агуулсан түүхийн хоёр гол ихсрүүлж байдаг. Нэг нь Маккабегийн дэд нөгөөдх нь Юсифос хэмээх одоо түүхчийн бичсэн тэмдэглэлүүд бай би ма за ингээд александрийн одоо 90 цаг үед бол маш их зүйлсүүд бол бий болсон. За тэмээ одоо Аристотел Александрын багш болсон. Аристотел хөгжмийн онолыг бий, бий болсон хэддээ цагаан юм. За хэддээ цагаан юм гэхэл энэ нөгөө мана өвөг дээц хүн нүүчүүдийн тухай уу бас гарч ирнэ. За хятад төмөр эзэмсэн Александр ход Грек сургуулийн төв болсон. Евклид геометрийн стандартыг тогтоосон. Роми анхны зоосон мөнгө бий болсон. А Корийнд худалдааны төв болсон. Египтэд Иврейчүүд худалдааны төвөө нээсэн. Хеленизм буюу Грекийн хот, Грек маягийн, Хип маягийг бол дэлхийд яв түгсэн. Тэгэх хамгийн гол зүйл бол Грек хэл болвол дэлхийн техни хэл болж хувирсан. Ийм зүйл байгаа. Өнөөдөр жисэн Монголдоо Грек маягийн барилгын архитектрын одоо юу шингээсэн барилгууд байдаг тийм ээ. Японы цэргүүд байрсан одоо дайны үр авалга одоо услагчсан Японы цэргүүд ээр отон movies тийм э заsgin gazri urdun gadajtiya utai ajhuya odo greek mishlender odo duur moryn odo dramin gesen bagn yaigal odo en greek in arkhitektuuriin odo ultur bol bol odo chsen baga greek in odo ter agu soyliin dar bol romin system gesen zult delhi der bol bi uulsen za rom bol bol yurkhido greek in soyol dotor bi uulsen cergiin odo хүчрэх засаг л байсан. Иргэний ба цэргийн засаглал маш өндөр хувь цаастай. Харилцаа холбоотой зам харилцааг бий болгосон. Ромийн зам гэдэг алдартай замууд байдаг. За энэ замуудаар би бас зарьмаар явж үтсэн. Ялангуяа тэр Туркд одоо байдаг Измир буюу Эртний Эфес хотод байх үе Ромийн зам харилцаа оо ямар байсан бэ гэдэг зүйлийг бол харахтаа бол үнэхээр тэр олон зуун одоо 2000 гаруй жилийн өмнө барьсан зүйл хэрэг одоож гисэн чанартай бэр байгаад байгаа хгүй. Тэгэхээр ийм одоо зүйлийг бол тэд бүр бий болгож үүжээ. За газар нутгийн хувьд бол Роми эзэнт гүрэн бол газар нутгын тэнгис хавийн бүс нутгаал бол өдөрцн одоо Ром одоо Грекучиг тийм ээ бүр өнтгэ мэтгэ бурхад яваагүй. За ингээд Израиль бас энэ Роми эзэнт гүрний иргэшл тус байсан. За ингээд одоо Константины номон хаалгаад ийм одоо Ромийн Дейруийн одоо бас бүтээц байрлууд вэ. Тэ мэ? А энд бас би энийнхээ төстө байрлууд бол Эфесд зөндөө байсан. За энэ бол Эфес гээд амфитеатр тул бас байсан. Тэгээ би энийг гөз... бас зөвөр сонирхож үзээд байгалийн акустикийг ашиглаж ин театр барьсан гэж бод омшижсэн. Тэгээ өөрийнхөө биер туурсохоор би өөрөө энд зогсоод ам дөгийн Батуултаас иймд суулгаж агаад Юм ирсэн. Гэсэн чи би төө зүгээр л ойрхон зогсож байгаа юм шиг л би бинээсээ хол биш тийм ээ. Хашхрахгүйгээр ярьжээсэн. Тийм одоо зүйл байгаагаараад үнэхээр бас тэр үжсэн бас хүмүүсийн ажиглал чинь ч ухан чи чанаар. Маш их одоо бүтээлч чанарыг бол биширсэн. За энэ замаар бас явсан. За Ка이사р тийм ээ одоо Ромын усны хоог, усийг цэвшүүлж. За энэ нөгөө Масада химик одоо Израильд үүдэг, Израилийн тэр одоо цөлд үүдэг. Индэс гэж ч үзэжсэн. Тэгэд одоо Израилийн одоо эрэгчлөөний төлөөх тэмцгчд болов энд цуглаж бүсэлтэнд орсон. Ромийн хамбол бүсэлтийг иймдхийн тулд дээш гарч чадахгүй учраас ийшээ дэшгэ шороо ооволж. Ингээд энэ шороог аваа хэдэн сарын турш ооволсон. Тэгээд энэ зам гаргаж дээшээ гарахад Масада дээрээс бүх хүмүүс бол өөрийн амийг хорлож одоо үхсэн байд. Ягаад гэвэл бид ирх чөлөөтэй төрсэн бид ирх чөлөөтэй өвхнээ бид ромин бол болохгүй бол бол гэдэг ийм тунх байдаг тэгээд израилчд бол энэ масаадагийн түүхийг бол эх орнч эрэлхэг хүмүүсийн од жишээ болгож хэл ярд юм билэ за ингэад роми цагуэдол, загаргаа, бол өсэн, бол өсэн, ин цаг үед бол төрийн засаг зэгэрга араба усны буулыг ашиглах болсон трегонометрийн дэвшил усны цаг розетегийн чулуун бичээс александр хот технологийн дэвшил болсон а Ромийн банкны систем, барилгын шин аргачлал, усжуулалтын систем, бетон он болсон, а фракцны шин зах зээлт бий болсон, эзэнт улсын сүлжин зам харилцаа 365 өдрөртэй цаг тооны бичигдэл, цогц латин хэл, гайн стратегийн одоо байгууламжууд, одоо дайнд тулантайч гисэн одоо Ромийн ихтэй Peace Romana гэж, одоо Peace Mongolica гэдг шиг Peace Romana гэдэг зүйл бол бий болсон. За ингээд аа бүх дэлхийн бодлуулаа Ромэр хол бол холбогдсон. Бүгд дэлхийжиг яг тухайн үеийн соёлоор биштэй гэсэн бүх ертөнцийн цодол Ромын эзэмшилд орурсан. Дээрээс нь бүгд Грек хэлээр ярьдаг ийм дэлхий ертөнцийн цол бий бос юм аа. За энэ 400 жилийн хугацаанд бол дэлхийн ертөнцийн завсраг хөршлөгц. Тэг би энэ Юта зүрлэл дуртай юм гэхэлэр би хөөхд байхдаа ээж авдаг цирк их үздэг усэн. Тэгээ циркийн нэг дөр хэсэг дуусал дон завсраг 20 минут гэж хэлдэг гээд хөвгдөд гараад усанд авгаад 0 м орхон ороод тэргээд эргээд ороод ирэхэд циркийн хоёрдугаар эсвэл үнэхээр одоо гайхамар шин тайзсалтайсэн тийм ээ миний одоо хамгийн их одоо эсгэл хоногсон зүйл бол тэр усан усан дээрх цирк гэж тэр циркийг манай ч тэр чигээр усаар дүүрсэн. Тэр циркийг хөвжөмж цоодг эсэхнээс нь хурхрээ ингээд урсаад тийм бол гайх маань зарим үд болох ардны үйлчлэл заримд нэг агарын одоо үйлчлэлэр гээд одоо өмнөх тайзсан шад өөр тайз болов засахын тулд 20 минут завсарлага аваад 20 минут дотор хойгуур хэсгийг болов бэлддэг ийм зүйл байдаг. Яг түннтэй адилхан бурхан хуучин гэрэний тайзыг одоо өөрчлөхын тулд Есүс Крист ирэхээс өмнө дэлхийн ертөнцийн бүгднгийн тиймээ зам харилцаа Тэгмээр да сайн мэдээ тарахд паул бол олон газар олон хотууд дээр яг хэвэл ямар нэгэн замын болох асуудал байгаагүй замын дээрэмчин ч юм уу тийм асуудал байгаагүй маш амар тайван нар нэг хотоос нэг хот руу явах боломжтой юм бийсэн. За нөгөөдөө хаанч ийдсэн бүгднтэй грэклэр ярьдаг гэсэн. Тэг грэклэр ярьж байгаа учраас сайн мэдээг хайр үндэснүүд бол ярих таа та боломжтой ийм зүйл байсан. Тэгээ Паулын хувьд болг төр онцгойлэн грек хэлгүүд онцгойсаа ижмсэн. Тэгээ грек хэлээр бичгдсэн хамгийн мурд өгүүлбэр Ефесийн одоо эхний 1-р бүлгийн эхний бага 17:8 шил байдаг. Ганцхан өгүүлбэр юм юм жижиг нэг тасал байгаа. А тасал байгаа зэв байхгүй. Маш урт одоо өгүүлбэр бичсэн гэж бол одоо судлаачд бол үздэг. Тэгээд мэдээж одоо бусад хэлэндээ тедгээр орчуулгад бол бүгднгийн авто хэд хэдэн үелбэр болгож хувааж орчуулсан байдаг. За ингээд химийн цаг уу малахаас мотаномын үр төл дөрван том хөвжлөл дэшлиг гарсан. За бичээсийн үед тийм эврэнг канон буюу 30 грээ 39 ном бүрэлдсэн. Хуучин грээний 39 номыг бүгднгийн грек хэлэнд орчуулсан. Үүнийг бол situa gent гэж одоо lxx гэж тийм э l гэдэг бол 50 тоо, x гэдэг бол 10 тоо. Ингээд 50 10 10 бүхлээ 70 гэж байна. Тэгэхээр 70 эрдэмтэн а то энэ нэмийг бол одоо орчуулсан гэж хол хүмүүс ярьдаг. За түүхийн цагууд бол одоо хеленизмыг бол Агу Александроуд бий болгосон. Өөрөсөн грик соёл, грик, грик хэлгийг бол бүх дэлхийдаа түгээсэн. А дээрээс нь Израиль бүү тэмэ Палестин гэдгээр газар үндэг байгаа. Тэгээд Ромд л зах гэргцэн хэдийгээр одоо оорын улсын захиргаанд байсан ч гэсэн Амар тайван дэлхий болболсон өөрөхөн бол дэлхий хаач очих сай мэдээ тарахад ялангуяа тэмээ Роми эзэнт гүрэн дотор сай мэдээ тарахад тэрэн болвол ямар саадгүй өрхөрөх боломжтой ийм таатай нөхцөл байдал бүрдүүлсэн юм а. За ингээд Авраамд амсан бурхны агуу амлалт биелэх цаг буюу Месия ирэх Есүс Христ ирэх энэ хүү түүхэн цагийн өмнө дэлхийн тайз энэ хүү өөрсөлдөж засагдсан байна. За ингээд бид өнөөдрийн хичээлэр а чимег үү гэдэг маш чухал одоо файлийг үзсэн. Тэгээ энэ чимег үеийн талар та бүхэн бусад түүхэн ихсрүүлж сорвуд... үзээд судалж болноо. За ингээд өнөөдрийнхийг өндрлөө. Үндрэлэо... Баярлалаа.